юун дээр тогтдгүй гэж бид их ярих дуртай. Хүн чанар энэ хоёрхан үгэнд амьдралыг өөр дээрээ тогтоож чадхаар агуу их хүч, агуу их хайр, инрэл нэгүслэл оршдог болов уу гэж би боддог. Бид энэхүү нэвтрүүлгээрээ хүн чанарын төлөөх цэц булаалцсан хий хоосон яриа бос. Жинхэнэ нэг нэгэндээ сэтгэлийн дэм, баяр баясгалан, амьдрах итгэл, урам зориг хайрлсан хүн чанарын илэрхийлэл болсон нэвтрүүлэг байлгахаар чадан ядан зорилоо. Хүмүүсээ бие биенээ хайрлая, хүн чанараа өнгөлн зөвлөе. Хүн чанар нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаарын хүндтэй зочноор Дундговь аймгийн иргэдийн хурал засаг даргын тамгын газрын хамт олон болон Дундговь аймгийн ард иргэдийн төлөөлөл уригдан оролцлоо. Нэвтрүүлгийн зорилго нь хэн нэгэндээ сэтгэлийн дэм хайрлахад оршдгоо. Энэ ч утгаараа бид Монгол улсынхаа өнцөг булан бүрт ажиллаж амьдарч байгаа сум орон нутгийн хийж бүтээж байгаа гэгээлэг зүйлүүдийг үзэгч та бүхэндээ хүргэдэг билээ. Үүний нэг жишээ болох Дуухуурын үлгийн нутаг Дундговь аймгийн аж амьдралаас үзэгч та бүхэндээ хүргье. За ингээд та бүхэн маань бас манай Дундговь аймгийн тийм ээ хөгжил цэцгэлтэй бас газар дээр нь очиж танилцъя. Манай Дундговьт бол ер нь 7 хоног болгоно нэг шинэ бүтээн байгуулалтын нээлт, нэг бизнесийн одоо үе таалга нээгдсэн олон одоо шинэ ажлуудын санаачлал өрнөсөн ийм л одоо хөгжин цэцгэлж байгаа одоо Дундговь та бүхнийг огтох болно. За хүн чанар нэвтрүүлгийг үзэж байгаа телевиз үзэгч та бүхнийхээ энэ өдрийн төмөн амгалан айлтгая. Тэгэхээр Монголын цагаан сарын өмнө энэхүү нэвтрүүлэг хийж байгаагаараа бас онцлог. Тийм учраас бас манай аймгаас эхэлж байгаа нь бас онцлог. Тэгэхээр хүн чанарын тухай мэдээж газар орон нутаг аймаг болгонд байдаг хүн чанарын тухай ярьдаг. Бус аймагуудын бас зүгээр мууж хаалж байгаа юм биш тэгтээ. Манай аймгийг бол яг иргэдийн маань хөдөлмөрчдийн маань хүн чанартай гэж бас олон хүмүүс дурсан ярих дуртай байд юм аа. Тэгэхээр бид нар бас өмнө олон газар дээр ярьж байсан бидний тухай. За одоо говьчуудын сайхан уужим тэнэгэр ухааны тухай. За тэр утгаараа сайхан хүн чанарын тухай их ярьдаг аа. За сонин болгондоор бас бичдэг Дундговын одоо айдыг хашаандаа болгон Дундговын оюутнуудыг өрөөндөө суулган, хажуу өрөөндөө суулган гэсэн зар ялыг явдаг аа. Энэ дагуу бас энийг мэдэрч хүн чанар гэдэг нэвтрүүлгийг манай аймгаас эхэлж байгаад бас баяртай байна. За бидний зохицож байгаа талбай бол Монгол улсын анхны сангийн сайд Гадан малын чагдар гэдэг хүний хөшөөний өмнө зогсож байна. За энэ хүн Дундговь аймгийн Дэлгэр хангаа сумын харьяат ийм хүн байгаа. Бид нар аймаг байгуулалт гэсний түүх 70 жилийнхаа ойгоор нөхөө хөшөөг сүндэрлэн босгосон юм аа. За тэгэхээр манай аймгийн хувьд бол бас улсууд ярьдаг түрүү бас бид нар ярьж ирсэн хөшөө олонтой хүн аймаг гэж. Тэгэхээр бид нар түүхэн улсуудынхаа алдрыг мөнгөчүүлэх зорилгоор энэ бодит улсуудынхаа хөшөөг бол босгосон одоо ерөнхий сайд дасан наран цэцэрлэгэн хөшөө энэ зүүн талд байж байна. За чөлтөм аваргын даншиг их аварга чөлтөмгэн хөшөө байж байна. За мөн хөгжлөөрөө бас энэ бас манай аймаг тодорхой хэмжээнд бас хүрч яваа гэдгийг бас телевиз үзэгч та бүхэнд бас хэлэхэд таатай байна. Та хүмүүс зөвхөн тохиолдолд орох байгууллагуудаа өөрсдөө сонгочих. Хаан ч атсан хүн чанар өнөртнэ. Энэ бол үнэхээр би бол дараагийн тэр бол үнэхээр бахархан тэрийг хэлэхэд бол таатай байгаа. Ингээ гудмаар явж явсан хинтэй ч уулзсан, хинтэй ч ярьсан. Энэ бол та бүхний ажил бол бүтгэх байхаа гэж бодож байна. Тэгээд би яг та хоёрынхаа бас одоо хуралд ороод бас дараагийнх нь үйл ажиллагааны хооронд бид нар бас нутгийнхаа ард иргэдэд танилцаад байж байгаа уу. За уулзч болох юм байна тийм ээ. Тэгээ эргээд уулзцгаая гэх үү. За баярлалаа. За. Ийхүү бид нэвтрүүлгээрээ Дундговь аймгийн үе үеийн волейболчид инхий манаад зогсож байгаа хатан эмнэлгийн хамт олон улс их орондоо ажил үйлсээрээ хувь нэмрээ оруулсан генерал Содномгой болон ард иргэдийн төлөөлөл Бямбаягч энэ аймгийн аав ээжийн үүргийг гүйцэтгэж байгаа удирдлагуудын санаа бодол хүн хүнээ гэсэн өгөөмөр сэтгэлийн яриаг үзэгч та бүхэндээ төлөвлөж байна.
За манай Дундговь аймагт хүн чанар гэсэн нэвтрүүлгээс явуулж байгаа юм байна. Энэ бол сайхан нэвтрүүлэг явуулж байгаа хамт олонд баярлалаа. Монгол зон олны одоо хамгийн дээдэлдэг дэлхийн бүх орнуудаас Монгол улсад бол хүн чанар илүү сайн байдгийн болов гэж бодож явдаг юм аа. Тэгээд тэр дундаа говьчуудыг бол бас тал нутагшиг тэнгэр ухаантай илүү хүнлэг чанартай байдгаа гэж ойлгож явдаг. За аймгийн засаг даргын хамгийн газар бол одоо 38 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байна одоогоор. Төрийн одоо ил тод байдал, шуурхай байдлыг хангах иргэд олон түмнээ сонсох ийм зорилт тавин одоо ажиллаж байна. За ингэж одоо өдөр шөнөгүй одоо ажил ядаргаагаа мартан төрийн төлөө ажиллаж байгаа энэ төрийн албан хаагчдын нийгмийн асуудлыг шийдэхэд бол хамгийн газрын зүгээс бол 2013 онд нэлээд анхаарч ажиллаа. За энэ хүрээнд бол одоо бид нар нийгмийн хамгааллын талаар төлөвлөгөө боловсруулсан. За энэ төлөвлөгөөнийхөө дагуу аймгийн хамгийн газартаа сантехникийн засварыг энэ барилга одоо баригдсанаас хойш ашиглалтанд ороогүй байсан засварыг одоо 260 гаруй сая төгрөгөөр иж бүрэн засвар хийлгэж одоо өрөө болгондоо тэн залгаж суудаг байсныг бол энэ жилээс бол халж одоо цагаан цамцтай суух хэмжээнд одоо дулаан болгож чадлаа. За мөн одоо ажил багштайхаа нийгмийн асуудлыг шийдэхийн тулд өнгөрсөн жилийн төсвийн үлдэгдэл 7 сая гаруй төгрөгийг нийгмийн асуудлыг шийдвэрлэхэд зарцууллаа. За үүнээс гадна одоо тамгын газрын ажил багштын 12 айлын орон сууцыг бариулж одоо ашиглалтанд оруулж 10 айлын одоо амьдрах нөхцөлийг сайжруулж шинэ орон сууцнд орлоо. За мөн одоо ашаа байшин өөрийн гэсэн ашаагүй байгаа 2 албан хаагчд бол одоо тус хүртэн сая 500 мянган төгрөгийн одоо тусламж үзүүлж өөрийн гэсэн ашаатай болоход нь тусалсан. За гэх мэтээр одоо ажиллах нөхцөлийг нь хангаж техник хэрэгслийг бол ажилчин албан хаагчдын захиалгын дагуу үндсэндээ бүрэн хангаад одоо манай тамгын газрын албан хаагчд бол одоо үйл ажиллагаагаа явуулах одоо ажлын байрны орчин бол тодорхой хэмжээнд дээшлээд энэ одоо үйл ажиллагаагаа явуулахад нь одоо таатай орчин бүрдэж байна гэж ингэж бодож байна. Хүн чанар гэдгийг бол би хувьдаа бол ингэж ойлгож байгаа юм л та. Хүн чанар гэдэг бол одоо хүн хүнээрээ байхыг л одоо ямар нэгэн одоо илүү дутуу юмд шундаггүй өөрт байгаа боловсрал өөрийнхөө сурсан мэдсэнийг бол улс нийгэм өргөхрийнхээ төлөө зориулдаг, өөртөө байгаа өмч хөрөнгөндөө тохирсон үйл ажиллагаа явуулдаг, хүний төлөө бусдын одоо ядарсан зовсон ажил нь бүтэхгүй байгаа хүний төлөө өөрийн сурсан мэдсэн бүх юм одоо харамгүй зориулдаг ийм л одоо чанарыг бол хүн чанар. Одоо тэгээд бусдын одоо өмч хөрөнгийг хамгаалах тэр хүмүүс одоо мэдлэг боловсролын дутуу бол тэрэнд нөхөх бусдын дутууг өөрийн одоо байгаа амжилттай зүйлээрээ бусдын дутуу зүйлийг гүйцээж тэр хүнийг одоо нийгэмд одоо тэгш амьдрахад нь туслаж байгаа нийт одоо хүн төрлөختөн бүгд одоо сайн сайхны төлөө ажиллаж байгаа энэ чанарыг л одоо ажиллаж амьдарч байгааг л бол хүн чанар гэж ингэж ойлгож байгаа маа. Нэвтрүүлэг хийж байгаа та бүхэндээ баярлалаа. Тэгээд манай энэ олон нийтийн харилцаа албаул би энэ аймгийн тамга газрын олон нийтийн харилцаа албыг хариуцж ажилладаг л да. Тэгээд өнгөрсөн 3 сараас эхлээд энэ үйл ажиллагаа маань эхэлсэн. За энэ хугацаанд бол одоо манай аймгийн иргэд бол тулгамдж байгаа асуудлаа энэ олон нийтийн харилцаа шууд одоо холбож нээлттэй утсаар 7596 гэсэн утсаар бол санал хүсэлтээ өгч байгаа. За мөн иргэн өөрийнхөө тулгамдж байгаа асуудлыг хэлэхээс гадна орон нутгийн бүтээн байгуулж байгаа ажлын талаар саналаа өгч байгаа. За ерөнхийдөө зөв хүн чанар гэдээ ярихаар бид альва бас нөгөө твдэж явахт нь тэрнэр туслах гэдэг ардын өгөөдөг те. Тэр шиг одоо иргэд бол одоо үнэхээр твдээд одоо яах вэ хэн тандах вэ гэсэн юм асуудлаа шууд одоо манай олон нийтийн харилцаа холбоод өгснээр бол бид нар бол тэр хүмүүстэй бол одоо тусалж байгаа бас хүний сайхан сэтгэл гаргаж байгаа гэж ойлгож байна л да. Яг ажлын шугамар ярил те. Зөвхөн хүн чанар гэвэл бас арай өөрөлтөө хүн хүнээрээ хүний сайхан сэтгэлээрээ л байх нь чухал гэж би дотроо боддог те. За манайд аюулгүй сэргийлэх зохицолбор гээд аюул үзэгдлээс урьдчилан сэргийлэх ийм одоо институт бол байгуулагдсан. Энэ аюул үзэгдлийн сэрэмжлүүлэх мэдээг сум баг иргэдэд төргийн шуурхай цаг алдалгүй хүргэдгээр бусад мэдээллийн одоо хэрэгжлээс онцлог байдаг юм аа. Яагаад гэвэл бүх сумдаа толгойн сэргийлэгч нар
ажилдаг. За тэр толгойн зэрэгч нар маань бол тухайн мэдээллийг тухайн баг орон нутгийн хамгаалчдад иргэдэд хүргэж мөн одоо тухайн төв студидтэйг холбогдож ажилладаг одоо бас онцлог талтай юм аа. За хүн чанарыг бол одоо хэрвээ бол их орон өргөн хүрээтэй ийм асуудал болоо гэж бодож байна. За хүн чанар гэдэг бол хүн өөрийнхөө яг одоо унган зан чанар байгаа төрхөөрөө хүн нэг байгаагаараа л байх та. Сайхан уншуу энэ сайхан хүн чанартай хүн гэж хүмүүсүүд ярьдаг. Би үүнийг л одоо хүн чанартай хүн байна гэж боддог л да. Бас зарим нэгэн хүмүүс бид нар ярьдаг штэ. Улааныг харж уруудаг, шарыг харж харуудаг гэдэг одоо ярьдаг. Тэгээд бол хүн үнэхээр одоо сайхан бие биендээ итгэл төрүүлж, бие бинийгээ хүнд итгэж хайрлаж явна гэдэг бол эрхэм зүйл ээ гэж одоо ингэж боддог. Нэвтрүүлэг маань үргэлжлэн та бүхэнд Дундговь аймгийн хатан эмнэлгээс хүрч байна. Тэгэхээр хатан төмөрөгчтэйгээ уулзаад байна. Тэгэхээр та үйл ажиллагааны талаар болон ер нь хүн чанарын том илэрхийлэл болсон ямар ажлуудыг хийж ер нь хүн чанар гэж юу гэж боддог вэ та? Энэ талаараас үзэгчтэй хуваалцах уу? За баярлалаа та бүхэнд. За хатан эмнэлэг маань 2011 оноос эхэлж үйл ажиллагаагаа явуулсан. Одоо жилдээ нэг 400 тонн авч эмчилж сайжирч, эдгэрч, сэтгэл санааны амгалан тайван байдлыг олж зөв амьдрах, зөв одоо эрүүл байх энэ одоо мэдлэг мэдээлэл авч бас ингэж байна. За энэ маань ихэвчлэн одоо бас манай дээр бол ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэд одоо ер нь бол бүхэл насны хүмүүс ирдэг л дээ. Тэгээд манайх бол ер нь одоо эмчилгээ үйлчилгээний маань чиглэл болохоор би өөрөө их эмэгтэйчүүдийн их барих эмэгтэйчүүдийн үйлчлэг онцлогоо дээр нь одоо сэргээн засах үйлчилгээг бид нар хийсэн. Дундговь аймгийнхаа ард иргэдийн төлөө бас энэ сайхан үйлчилж байгаа танай байгууллагын одоо зорж ирсний учир гэвэл ер нь манай нэвтрүүлгийн нэр хүн чанар зорилгын хинэгэнд сэтгэлийн тэм хайрладаг байгаа. Тэгэхээр энэ олон хүмүүсээс сэтгэлийн тэмийг хайрлаж илаашруулж байгаа танд баярлалаа. Тэгэхээр та хүн чанар гэж ер нь юу гэж боддог вэ? За хүн чанар бол ер нь хүнд байх маш нарийн нандин зүйл гэж бодож явдаг та. Тэгээд ер нь одоо хүнд хандсан бол хандсан шиг л хандаж тий. Нэг зангаараа хүний зовлон жаргалыг өөрөө ойлгож, өөрийн юм шиг ойлгож, үзэж, харьцаж үйлчилж явах нь л зөв юм шиг байдаг тий. Хүнд ер нь өөрийн хүн шиг өөртөө хандаж байгаа юм шиг л хандах юмсан гэж бодож явдаг. Энийг л би хүн чанар гэж бодож явдаг та. За тэгээд нэвтрүүлгийн маань хүндлээд энэ сайхан гоё хувцастайгаа тийм ээ бас үзэгч түмэнтэйгээ бас мэдчилж байгаад баяртай байна. Тэгэхээр бас Дундговь аймгийнхаа бас ер нь ард иргэдийнхаа талаар бас та ярихгүй юу? Их сайхан уламжлалтай. Ер нь тэтгэврийн авгангууд орон нутгатаа ирж амьдраад одоо би чинь 20 жил болж шүү дээ. Оо за. Аха. Ядуу тэтгэвэр авал нутгатаа ирсэн. Яагаад өгөхөөр хүн өстөрсөн нутаг энэ хүнд тийм өстөрсөн нутаг шиг тийм сайхан юм тааж байна. Ер нь одоо бодоход Улаанбаатарт хоргодож одоо хотын тэр утаа өнөө дуу чимээнд хоргоц суух юм ямар хэрэг байна. Энэ манай нутаг манай аймгийн нутаг дэвсгэр аймаг маань ер нь ямар сайхан гэж бодно. Би бол нөхдийгээ одоо тэр тэтгэврээ авсан ахмадуудыг бол энэ хоолод бидний оргодооч орон нутаг тэрс эсвэрсэн нутгаан бараадаж хийдгээ хийсэн улсууд сайхан нөхцөлд амьдраач гэж ингэж хэлмээр санагдтiin. Манай аймаг бол одоо сайхан газар шүү дээ. Ер нь аймгийн маань хөгжил ер нь сүүлийн үед онцгой сайхан болж байна. Аймаг маань одоо өндөр сайхан өндөр хүчитлэр найдвартай байдлаар хоёр талаас хангагдлаа. Засмал сайхан замтай боллоо. Аймгийнхаа төвийг моджуулах, ногооруулах талаар манай аймаг бол ер нь бус аймагт зөвлөхөөргүй юм хийсэн шүү. За. Нийлээд 10 гаруй газар одоо сайхан битүү ой мод тарьсан та нар манай тэр ойжуулсан газрыг бас үзүүл их сайн шүү. За очиж үзнэ. Тий. Тэгэхээр Содном ахын манаас Дундговь ард иргэд бас энэ гадуур хүмүүстэй ярилцаж явахдаа таныг одоо дундговчуудынхаа хамгийн одоо эрт тосдог хүн гэж тодорхойлсон. Таныг одоо яагаад ингэж тодорхойлох вэ? Гэхдээ энэ манай дундговчууд ч эрт шүү тий. Өглөө ер нь эрт тэр сайхан ой цэцэрлэг дундуураа явна. Агаарын сайхан амьсгална. Аваад далгай дээр гарна. Ер нь манай хөгш эцэн орлагч мар гарах уу? Хөгшин базаа хаяа явандаа бараг явж чадахгүй. Ингэж өглөө тогтмол явдаг манайхан шиг олон ийм ч учраас та ийм агуухан ийм сайхан залуухан харагдчих шүү дээ. Тэрний үр дүн л дээ яриа. Тэрний үр дүн одоо биеийн тамир спортоор хичээлж байна гэдэг чинь тийм. Ер нь
аймаг маань одоо энэ хөгжиж бас амьдрах бүрэн болцоотой болж байгаад бид одоо баяртай байдаг. За яах вэ? Бусад аймагуудад зарим бусад одоо энэ өвөр хангаа хинти зэрэг зарим аймагт өмнө говь зэрэгтэй зэрэгцүүлэх юм бол жаахан хосорч байгаа юм бий л баг. Энэ одоо та бүгдийг манайд ирж яг хоёр өгшөнтэй хөр зориуд ирж уулзсанд үнэхээр их баярлалаа. За та эрэг ч гэсэн бас бидний энэ жил нэг ийм сан садан явдал болно. Монгол энэ зэвсгэл хүчин генерал цад бий болгож хэрэгжүүлсний 70 жил яв болно. Оо за. Энэ 70 жилийн гойг энэ жил манай Батлан хамгаалах юм бидний хүлээж авч тэмдэглэх хүлээлттэй байна. Оо за. 70 жилийн гойгоо тохиолдуулж одоо ажиллаж байгаа. Амралтандаа сууж байгаа генералуудаа сайн сайхан бүхнийг бас энийг дамжуулж хэлхийг хүсэж байна. Та маань юу хэлэх вэ? Одоо юу хэлээд одоо баярлж байна. Газраас ирчээд ингээд бодоёслоо гэж газраас энэ суугаа хоёр өгсөн дээр ингэж одоо бас ирсэн явуулт нэрээ та бүхэнд баярлалаа. Гэртээ одоо очих боломжийг олгосонд маш их баярлалаа. Тэгээд танад бас нэгэн өдрийг сайхан халуун дулаа цай ууж одоо бас нэгэн өдөр халуун яриа өрнүүллээ шүү дээ, тийм ээ? Сайхан байна. За тэгээд Дундговийнхаа дараагийн үйл ажиллагаанд оролцъё. За их баярлалаа нөхдөд. Ерөөсөө л би хүний зовлонг өөрийн зовлон мэт мэдэрдэг хүнийг хүн чанартай хүн гэж хэлнэ. Би бол өнөө мөнгөний одоо баян хүнийг тэрбумтан гэж хэлэх мөнгөний тэрбумтан байх. Харин хүн чанарын тэрбумтан гэдэг бол хүнийг босгож чаддаг, хүнийг хайрлаж чаддаг миний тэр олон сайхан залуучуудыг хэлэх байхаа гэж бодож байна. Тийм учраас хүний төлөө зүрх сэтгэлтэй, хүний төлөө одоо өөрийгөө зориулж чаддаг, бусдын сайн сайхны төлөө өөрийгөө зориулж чаддаг тийм хүмүүсийг л би хүн чанартай хүмүүс л гэж хэлнэ. Эрхэм үзэгчдээ хүн чанар нэвтрүүлэг маань үргэлжлэн та бүхэнд хүрсээрэн. Тэгэхээр өнөөдрийн маань хүн чанар нэвтрүүлгийн хүндтэй зочин Дундговь аймгийн ард иргэд болоод засаг даргын тамгын газрын хамт олон оролцож байгаа. Тэгэхээр өнөөдөр бид бүхэн ард иргэдтэйгээ Дундговь аймгийнхаа энэ онцлог одоо гоё сайхан газруудаар бас явсан бол яг энэ цаг мөчид одоо үе үеийн волейболчдын тийм ээ волейболын мастеруудтай бас уулзаад байна. Тэгэхээр та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр бас хамгийн ахмад одоо спортын мастер галаахаас бас яриагаа эхлэе. Манай Дундговь аймагт зохиогдож байгаа хүн чанар нэвтрүүлэгт оролцож байгаа явдалтай би баяртай байна. За ингээд манай Дундговь аймаг бол волейболын өлгий нутаг гэж яригддаг. Цаашдаа спортын өндөр амжилт гаргаараа гэж хүсэн өрөөе да. За Монголын ард түмэнд сар шинэ мэнд хүргэе. За манай аймаг бол дуу хоорын өлгийн 1-р татгал нь 2-р татгал нь бол манайх волейболчдын орон. Биднээс бол үе үеийн волейболчид сууж байгаа. Би тэгээ энэ хүн чанар нэвтрүүлэгт оролцож байгаадаа баяртай байна. Яагаад гэвэл манай биднээсийн одоо хичээлж байгаа волейболын спорт бол багийн спорт. Багийн спорт байна нэгэн нийтийн төлөө гэсэн ийм уран дээр ажилладаг. Тийм учраас биднээс ямар ч үед бие биедээ тусалж явдаг. За Дундговь аймгийнхаа нийт ард түмэнд энэ өдрийн мэндийг төвшүүлье. За энэ хүн чанар нэвтрүүлэгт оролцож байгаадаа маш их баяртай байна. Монгол улсын ууган гавьяа дасгалжуулагч Дорцсон багшийн одоо тамирч бэлдэгдэг тийм залуумч халааг залгуулж яваа дасгалжуулагчийн хувьд одоо манай Дундговь аймгийн болиолчд үе тасраагүй ер нь маш их сайн амжилттай тэмцээн уралдаанд оролцож байгаа. За хүүхдүүдийн бол төлөвшил хүмүүжил тийм хүн чанартай байх талаас нь бид нар бас нэлээх ажилдаг. За өнөөдөр хүн чанар нэвтрүүлэгт оролцож байна бид бүхэн. За бидний энэ хүүхэд байхад олгогдсон энэ спортын хүмүүжил бол биднэрт одоо аливаа ажлыг хийхэд сурч хүмүүжих одоо бүх зүйлд бол их нөлөөлж бидний амьдралд одоо их тус нэмэр болдогт одоо Дорцсон багштай их баярлалдаг. Хүн чанар нэвтрүүлэг үзэж байгаа та бүхэндээ ирж буй морин жилдээ сайн сайхан амьдарч сайхан шинэлцгээ хийх хүсье өрөөё. За нийт монголчууд сар шинийн мэнд хүргье. Ялангуяа Дундговь аймгаас Улаанбаатар хотод амьдарч байгаа ард иргэдтэй сар шинийн мэнд дэвшүүлье. За спортоор хичээсэн хүүхдүүд бол ер нь хүн чанартай, ер нь бол бие биендээ тусархаг, за амьдрал ахуйдаа ч гэсэн тэр бүгдийг хэрэгжүүлдэг тийм болж төлөвшдөг л дөө. Хүн чанар гэдэг нэг хүн чинь өөртөө ингээд нэгэндээ ингээд тусалдаг та хүн чанар гэдэг чинь ядуу хүмүүс тэтэргээд ингээд хүнд
туслах тэгээд нэгэндээ л зовж байгаа цагт нэгэндээ туслах тэрийг л хүн чанар гэх ах та. Манай цэцэрлэгийн 70-100 хүүхэд хүлээн авч чадaltaй хүүхдийн авьяасыг нээж оюунлаг, хүмүүнлэг, эрүүл чирэг болгон хүмүүжүүлнэ. Нэг бүлэгт 100 хүүхэдтэй зориултын төлөв орчин зохистой хооллол, найрсаг харилцаа, мэрэгжлийн өндөр чадвартай багш нартайгаараа даатгалтай. Хаяг Гудайч яамны хойдолд хоршоолын холбоо. Эрхэм үзэгчдээ нэвтрүүлэг маань үргэлжлэн та бүхэнд хүрсээрэн тэгэхээр Дундговь аймгийн ард иргэдийн аж амьдрал болоод засаг даргын тамгын газраас санаачилсан олон ажлууд тийм ээ иргэдийн хурлын төлөөлөгчдийн бас хийж бүтээсэн ажлуудыг бас нэг өдрийн турш явж танилцлаа. Тэгээд хоёр маань зөвшөөрөл өгсөн учраас болцсон цагтаа уулзаад бид бүхэн манай нэвтрүүлгийн сценарын дагуу бас нэгэн айл руу очих хэвээр тэгээ явж байна. Та өнөөдөр манай аймгаар бас нэлээ аяллаа тийм ээ. Тэгээ та өглөө нэг асууж ясан битэрээс хөшөө ихтэй хөгжил багтай эзгээд ингээл нэг олон түмний нөгөө худлуугийг 1000 удаа хэлэхээр үнэн болдог гэдэг шиг. Тэгэхээр манайх одоо хөгжил багтай байна уу хөгжил ихтэй байна уу? Танаас би бас тийм асуу. Өөрөө бас асуусандаа бас ичж байна. Үнэхээр цэвэрхэн тэгээд хүмүүс нь ч гэсэн маш их дулаан уур амьсгалтай. Ер нь их хүндлэмтгий зантай хардаг юм байна. Би бүр хөгжил бол ойлгомжтой адаглал гэхэд ер нь миний зөвхөн ойрын жишээ гэтэл төрийнхээ албан агчдыг бас тийм ээ нийгмийн асуудлынхаа шийдэгтэн шинэ байранд оруулсан 12 одоо оруулсан байна. Мөн одоо ерөөсөө дуу хуураар алдартай одоо нутагшууд тэр утгаараа бас одоо малчны цагаан сар төхөөд бас хүмүүс бужигнаад нөгөө баярынхаа концертыг бэлдэж जैन тэдгэрийг бас үзэл сонирхлоо. Мөн одоо боловсролын байгууллагуудаар эмнэлгүүдээр очлоо. Одоо онцгой байдлын одоо газартайгаа хамтраад бас та бүхэн маань хурдан шуурхаа одоо тийм ээ мэдээллийг цаг ямагт хүргэдэг тийм сайхан одоо бас станцтай болсон юм биш үү? Бусад одоо аймагуудаас давуу талаа иймэрхүү байдлаар бас их үзэж танилцлаа. Хөгжиж байна. Аймагтаа хийгдсэн зүйлүүдэн тэрүүгээр дамжиж иргэдэд хүргэж байгаа. Тэгээ өдөр болгон нэг хилтэс юм агентлаг очиж хоёр цагаас мэдээлэл байна. Тэр нь болохоор 107.5 дээр хүмүүс маань долгионоо тааруулах юм бол тэр Дундговь одоо юу хийгдэж байна, юу хийгдэх гэж байна гэдэг талаараа бүр дэлгэрэнгүй тийм мэдээлэл яваад идэв. За тэгэхээр бас Дундговийн маань хийж бүтээж байгаа ажлын одоо их ачааг үрж байгаа та хоёроос төрч гисэн завсарлаад бидний одоо урилгыг хүлээж аваад бидний хүндэтгээд бас манай тийм хүн чанар нэвтрүүлэгт оролцож байгаад баярлаж байна. Тэгэхээр бас энгийн сайхан яриа өрнүүлье гэж бодож байна. Манай одоо бужин маань одоо бага насаа хаана өнгөрөөлөө, ер нь Дундговь аймагтаа төрж өссөн үү, уйгуул нутаг хаана уу, гижээ аав гэр бүл гэж үзэгчтэй бас танилцуулахгүй юу? Дундговь аймгийн бас нууц яриа болж байгаа. Тийм аймгийн одоо бидний очих гэж байгаа нэг айл байгаа. Боржигны. Боржигны л одоо боржигн баг гэдэг нэг гол тийм нэг хэдэн годомжууд байгаа. Тэнд л өссөн шүү дээ. Баг багаараа байдгүй тийм. Баг багаараа одоо аймгийн төв дээр нэг 5 баг байгаа. Тэгээ боржигн баг гэж байгаа. Тэгээ боржигн гэдэг чинь их том агуулгатай шүү дээ. Одоо Чингис хааны одоо Чингисийн удамч гэж ярина одоо боржигнийхэн гэдэг одоо манайхан бид нар бол тэр талаас их том агуулгаараа харуул. Зүүн тарчин тэлжгэрээ боржиг авах шүү дээ. Чингисийн удамынхан. За ээж аав маань бол Адаацгийн нутгийнхан. Тэгэл ерөөсөө одоо ингээл навагч Адаацгийнхан гэл Адаацгийнхан булаацалт нь боржигнийхан гэл энд бас ээж аав маань бол бүр сүм өхөрдийн одоо ингээл сүм өхөрдгээд одоо манай аймгийн бас гайхамшигтай газар шүү дээ. Тэг бүрдээ их сайхан. Тэгээд тооны уул зуутын хийдгээл тэгээд хонгорын одоо аваа гэх их сайхан газар л та манай Адаацч чинь бас энэ аймгийнхаа хамгийн отхон сум нь залуу сум нь тэгээд сайхан байгаль цагууртай адуун цэг гэдгээс яг том адууны тийм цэг гэдгээс үүсэлтэй энэ Адаацг. Одоо 50 идэх настай юм сум байгаа хамгийн залуу сум. За би ч бол үлзийт юм. Дундговь үлзийт сум бол салдартай. За 90 нутгийн бүгдээрээ магтандаа. Тэгээд манайхаас чинь олон алдартангууд төрсөн. Ардын жүжигчин Дагрын зугаа байна. Эгчтэй 3 гавьяат байна. Ардын жүжигчин Нэргүү гуай байна. Тэгээд тэрний ахан Дашвилжээ гуай, гавьяа жүжигчин эгчин Дүнжмаагаа байна. За тэгээд нөгөө Цэрэнгийн 3 охин гээд алдартай 3 дуучин би охин би. Гэх мэтч гавьяа хүрэлцэхгүй юм биш үстэй. Нэг дуу яхан бодол яраса хүрэлцэхгүй. Би бол миний хүүхэд нас бол бүр баригадын төв дээр багийн төв дээр Дундговь аймгийн үлзийт сумын тагтэргээд тэгээд манай баригадын дарга байсан. Тэгээд тэнд л одоо цагирыг төрж
Молконы лазар одоо ингээд нөгөө машин холбоод бид нар явдаг байсан шүү дээ. Тэр үеийн хүүхдүүдийн адилаар тийм ээ. Тэгсэн сайхан. Одоо удахгүй сар шин маань яг хаяанд одоо 2-3 хоноод ирэх гэж шүү дээ тийм ээ. Та бүхэн манай сар шиндээ хэрхэн бэлдэж гин вэ? Тэгээд сар шинэнд бас энэ чинь бид нар чи монголчуудын уламжилт их баяр. Гэхдээ бид нар ард иргэдтэй энэ аймгийнхаа 50,000 иргэдэд бас нэг уриалга гаргаж байгаа. Ерөөс энэ цагаан сарчингээс ер нь бид нар бүгдээр л мэдэн шүү дээ. Ер нь ахмадуудаа хүндэлдэг ах トゥ усаараа одоо уулздаг нэг ийм сайхан баяр. Тийм учраас бид нар нэг 4 зарчим яаж байгаа. Нэгдүгээрт бол юу яа ерөөс огт архихгүй тэмдэглэе. Нодно одоо манай аймаг бол энэ архихгүй одоо дундгов гэсэн том хөдөлгөөн өрнүүлээ. Тэрний үр дүнд цагаан сараар байна шүү дээ. Тэр нэг шил архи дундаа ороогүй ингээд юу шөнийн 8-нд ихэтэл 0.5-ын нэг архи дундаа ороогүй ингээд хүртэл цагаан сарыг өндөрж ирсэн. Тийм архи гөрүүд олон байгаа. Тэр энэ жилийн үед бол огт архихгүй яа. Ерөөсөө гэрийнхэн басгаар битээ архи тавуулагч. Архихгүй болвол бид нар л эдэний дэж гэдэг болохоос биш ер нь хар ундаа шүү дээ. Тэм учраас энэ цагаан сар гэдэг чинь цагаан одоо бүх зүйл цагаан байх. Тэгээ нэгдүгээр архихгүй бай. Хоёрт нь ерөөсөө ахмад буурлуудаа л одоо очиж золгоч. Ахмад буурлууд дээр айл хотоороо ингээд хамаатан садангаараа цуглаад тэгээд 10 20 мянган төгрөг нийлүүлээд тэгээд тэр морин жилийнхаа азыг үтсчи тэр гэртээ ахмад буурлын да. Тэр морин жилийн хамгийн азтан тодорч нэстэй. Тэм учраас бид нар ерөөсөө ахмад буурлуудаа л хүндэтгсэн биеиндээ битээ бэлгэсэлт ингээ өгөө. Энэ хятадын мара битээ өгөөсөө мөнгөөр нь ерөөсөө ингээд ийм хүндлэл гуравт нь бол хоггүй сайхан цэвэр байг айл хотлоор бүх гудамж манай аймаг их гой цэвэрхэн байгаа сте. Тэгээ үнэхээр энэ санаачлагын уриалгыг дэмжиж байгаа. За дөрөвт нь бол бид нар ерөөсөө ууц энэ юмыг бол ууц энэ идэ будаа ингээл залуучууд нэг том боо юу тавиал нэг дуус тавиал олон давхар одоо битээ хүндрүүл өчрүүлээ. Тийм учраас юу яаж байгаа юм? Ерөөсөө ахмад буурлуудаа л сайхан ууц идэ тэр шүүс юм тависан ийм уриалгыг гаргаж байгаа юм. Одоо та хоёрын маань хамгийн өмнөд ачааг өөрч явдаг. Тэгээ хамгийн өмнөх төшөг болох одоо амьдралын хамгийн гол чухал хүн бол хүний хань байдаг аа. Тэгэхээр хайртай хануудынхаа талаар бас тийм ээ өөр хүмүүсийн талаар ярихгүй юу? За бид ч одоо сургуулаасаа үерхэд сүйд нөгөө амьдрал цэгцрээд ингээд соосондоо удирчаадаг 3 хүүхэдтэй штэ манайх чаа тэгээд хүүхдүүд том болсон 85 оны нэг охин одоо 2 дахь хүүхдээ гаргаж хаа сууж байгаа. Айлд энэ өө болцсон байна. Та 2 дахь хүүхэд маань банкны сургууль төгсөөд одоо төрийн банкнд ажиллаж байна. 3 дахь хүүхэд маань 94 оны хүүхэд хятадд сургууль сурж байна. Асан хөгийн чиглэлээр сайхан одоо хүний хайна гэдэг бол ерөөсөө нэр байдаг юм аа тэднэрт маань. Би үлжиж сумны дараагаар томилогдоод явахдаа за бараг л авгаагүй тэн 4 жил болчихондоо гэж бодсон чинь юу вэ? 7 он чадахгүй юм чи. Ороод ирэхэд цам цэртэй нөгөө эзэн хоолны ингээд ерөөсөө өөр ярихгүй тийм ээ дандаа. Тэгээд манай хань бол тоогооч мэрэгчлээ. За. Тэгээ хам юмны сайхныг өгнө. Барагтаа хоол болоод гологдсон шүү дээ гэдэг. Зотарч штэ тэгээ хоол явахаар тийм ээ. Манай За гэр бүл бол би бол амьдралын хамгийн үнэт зүйл. Хамгийн үнэтэй бүр эдэс. Тэгээд их сургууль моргуулд байхад бас октод бас наан санал бас байлгүй л яах вэ? Гайгүй говийн хүмүүс их хүн чанартай лээ. Чамтай үерхий сууй муу гэж санал зөндөл ирж илаа. Дон сургууль байх ч гэсэн. Тэгээ би нэг бодол өгдөг гэсэн байхгүй. Ерөөсөө нутгийн хүмүүстээ сууна гэдэг. Тэгээ явсаар яж би сантайгаа одоо суусан. Бид нар одоо 10 жил болж штэ. Сайхан. Тэгээд намайг ер нь бүхэл газараа цуг байсан. Америкт одоо сүүлийн 2 жил бид нар сурлаа. Гэр бүлээрээ хамт явсан. Одоо нэрээ сонноос 3 сая дахь иргэнэ төрүүлээ гэж бодоод байгаа шүү дээ. Бас нэг зүтгэл үзээ энэ чинь засгийн газараас бас байр маяр өгнө гэдэг байгаа энэ чинь. Ер нь ихтэй заах байрандаа гол нь ер нь 3 сая дахь иргэний төлөө бас тийм ээ. Энэ залууг бид нар чинь бас дэмжлэг яах ёстой шүү дээ. За бас мэдээж ажлын хажуугаар бас хөгжилтэй зүйлүүд их тохиолддог байхаа. Бага насныхаа ч болоод ер нь дурсамжтай зүйлээсээ хаваалцаач таяа. Хончин найд нэг аавтайгаа яг уулзахын даван дээр үүлдэг дуусчдаг байхгүй юу. Тэрийг бодит тэгээд ойлгоцсон. Тэгээд шууд нөгөө тэр үед чинь нөгөө намын төв хороомороор аймгийн намын хороогоор дээр орж дээшээ захаа мөхөө очдаг. Шууд бичсэн чинь би загнаарсан шүү дээ. Тийм. За юун дээр захиргаан дээр дууж байна гээд намын хороон дээр дууж гэнэд очсон чинь
Чи хянуулгүйгээр шууд сайд захиа бичсэн байна. Тэгээ ангийнхаа багштай зүгээр өгтөө загнуулаад хоёулаа. Тэр үед чинь юм хийц. Тэ үргэлжлүүлж өгөөч гэж байгаа. Тэгсэн чинь дондгийн цаг юмдаг айгүй гоё. Танад Монгол хэлний багш байгаа биз дээ гэж байгаа байхгүй юу? Хэв шинжит дүр гэж байдаг юм аа. Миний дүү тийм учраас би зохиолоо үргэлжлүүлэх бодлого байна гэж байгаа байхгүй юу? За яг зөндөө хөгжилтэй юмнууд байна л да. Зөвөр би дунд сургуульд байхдаа ингээ нөгөө бас нэг охин сайн болоод тэгээ би чинь багадаа нэг тийм их цэвэрхэн хувцалтай эмхтэй хүнтэй их гоё охтуудтай их сайхан харьцдаг охтууд бас гайгүй л дээ бас. Тэгээд нэг гайгүй өөрийн бас таалагдсан нэг охинд захиа бичдэг байхгүй. Захиа бичээд нэг доотлынхаа ангийн хүүхдээр жижигхэн бийтээс л дээ. Тэгээд хүүхдээр захиа өгсөн чи тэр охин над буцаага захиа өгсөн мөн. Тэгээ юу гэж ütсэн хэрэг боджоо. Чи бол их тийм даруухан бас дажгүй хөргөн байна л та. Ер нь бол таалагддаг л гэж байна. Гэхдээ чи нэг жоохон өсөөдгөө гэсэн. Тэгээ тэр үед нөгөө улаан шагамгийн нэвтрүүлэг, арадын нэвтрүүлэг, Монголын арадын нэвтрүүлэг явдаг. Дандаа өсвөр насны хүүхдүүдэд яг тухайн нэг сэдвэр нэг явдаг байхгүй. Тэр үед нөгөө өсвөр насны хүүхдүүд яаж өндөр болох вэ гэдэг тэгээ намхан хүүхдүүд өндөр болох вэ гэдэг. Тэгээ би бол ер нь өсчл яваа хүүхд шүү дээ. Тэгтэл хурдан өсчмээр санагдаа нөгөө охинтойгоо үерхчээд болсныг хангачих гад тэгсэн чи тэр үед нэг юм явдаг байхгүй. Яа өндөр болохны гоё нэвтрүүлэг яваад улаан шагмаар тэгээ яад нэвтрүүлэг гэхээр өглөө болгон эрт ер нь нар ургахтай зэрэгсэж босоод тэгээд яг эмэгтэй хүн их хүн нөгөө сүүний дээж өргөдөг шээ тийм ээ ингээд олимын дээр ер нь ингээ гоё өргөөд тим үйлчлэг хийвэл их өснө гэд тэгээ би нэг тэр зунжинга өглөө болгон босоод бүр нартаа уралдаж босоод тэгээ өглөө яг л эмэгтэй хүн одоо их хүн сүүг өргөж нар өргөж байгаа юм шиг 3 сар тэгсэн чи яг өөрийн нэг хүслээр ч юм уу тэр зундаа аягүй өсдөг юм. Өсөөд тэгсэн харин би ч нөгөө сургууль төгсөө явсан. Тэгээд саяхан жоох ер нь уулзаа нөгөө охиноос би өндөр болсон байгаа байхгүй. За одоо би болслыг чи хангацлаа гэсэн чи би тэр хоёулаа гэр бүлтэй болсон. Тэгэл яг ямар ч өссөн шүү. Тэгвэл нэлээд ач холбогдол өгсөн ба шүү дээ. Тэр улаан шагам нэвтрүүлэг үнэхээр арадаг нэвтрүүлэг үнэхээр гоё нэвтрүүлэг байсан шүү. Одоо явдаг юм би мэдэхгүй байна. Тэр өсвөр насныханд үнэхээр нэг юутай сургамжтай гоё нэвтрүүлэг байсан. Тэгэхээр бас бид бүхэн нэвтрүүлгийнхаа бас тийм ээ сценарын даваа хэнийг баяруулуулгаа. Тэгэхээр энэ том бас аймгийн тийм ээ хоёр дарга нь одоо бас нэгэн гэрч очлоход бол хүмүүс маш их баярлах байхаа гэж бодож байна. Тэгэхээр яг бид бүхэн явсаар хагаад хүрээд ирлээ ороод яриагаа үргэлжлүүлэх үү. Тэгээ одоо бид нарт төр өөрөө хэллээ. Үнэхээр тусламж бол нүдэ болсон байх хэвээр. Таад над нөгөө өргөдөл өгсөн шүү дээ тийм ээ. Тэгээ би харин тэр дагуу чинь л одоо ингээд аймгийн орлогч дарагтайгаа ингээд ирж штэ. Тэгээ яг юу хэрэгтэй байгаа юм? Танаас чи 3 хүүхэдтэй юм байна тийм ээ? Айл 3 юу? Энэ. Яасаа адилхан орондоо. За тэгээ айл сургуульд явж гараа өргөдөө. Энэ өдөр. За бүгдээр явж байгаа юм байна. За чи яага явахгүй? Хичээлээ хэрэгсэн бүрдэхгүй байгаа юм уу? Хичээлээ хэрэгсэн юу хэрэгтэй? Одоо нэг сандал. Тийм. Тэгээ өөр хувц сумц байхгүй байгаа юу? Күрт хөмөрдөх байхгүй. Тэрийг нь бид шийдээ заяа. Юу хэрэгтэй чи жагсаалтыг гаргаад тийм ээ? Жагсаалтыг гаргаад энэ кодорга жагсаалтыг гаргаад энэ хүүхдийн нөгөө хувц сумар байхгүй, ном дэвтэр байхгүй, цүнх өмг байхгүй юм ба штэ. Тэгэхээр тэрийг нь бид нар жагсаалтыг гаргаад энэ аймгийн өдөр хоёр дарга шийдээ заяа нэ. Дуусгай хүүхдэд юу хэрэгтэй жагсаалтыг гаргая гинэ. Надад чимсэ байгаа утсроо байхгүй. Бүгдийн шийдээ. Багийн 3 хүүхэд нэг нь хичээлдээ яв. За харин тэгээд нэг нь би хөдөө явуулсан. Өргөдөл өгсөн юм байна тийм ээ та. Өгсөн шүү дээ та тусламж болж ударга нэрээр өргөдөл өгсөн юм байна. Тэгээ тэр дагуу чинь одоо энэ аймгийн орлогч дарга аймгийн иргэдийн урдан дарга хоёр явж байгаа юм. За. Тэгээ бид нар бас тусламж үзүүд яа гэж байгаа. Тэ. Жагсаалтаа гаргач. Юу хэрэгтэй вэ гэдгийг та нэг жагсаалт хүүхдүүдээр бичүүлээд жагсаалт гаргаад хараа заа юу. Өнөө маргааш угаа. Тэгээд өгөөч бид нарт өгөөч заа юу.
эргүүлээд үгүй болчих гэж үү? Тэгээ юу хэрэгтэй вэ гэдгийг жагсаагаад бид нар өгөөч. Өнөөдөр ингээд Үгүй нүд хүртэл харахаа байж. тань дээр энэ танаа Дундговь аймгийн одоо засаг даргын орлогч иргэдийн хурлын одоо дарга хоёр ирсэн байж штэ. Инх бат дарга одоо Буджив дарга хоёр. Тэгээ тань сэтгэлийн дэм хайрлж энэ өвчтөй байгаа үед нэм тарианы мөнгө хүүхдүүдэд нэм хичээл хэрэглэлийн мөнгө өгье гэж байна. Тий. Та өргөдөл бичсэн байж штэ. Та хизэнээс өвцөн Би юу сайжидин 5-6 жилийн өмнө сахар өвчтөй болсон. Одоо сүлдээ болчихсон. Хавгнаагүй. Эмчүүд очиж тэршээс тэгээ тань дээр хүмүүс сэтгэлийн дэм өгөхөөр ирж та баярлснаа илэрхийлэх үү? Би баярлж байна. Эм чинь бас ирсэн байгаа юм биш үү тийм ээ? Ямар өвчтөй хүн бэ энэ хүн? Манай энэ хөгшин бол сахарын өвчтэй байгаа юм. Бас даралт нь ихсдэг. Тэгээ эдгээр бол амьдралын боломж их муутай учраас ерөөсөө эм тариагаа авч чадахгүй. Тэгээ хүүхдүүд нь бас цэцэрлэгтээ одоо бас тасалдж байгаа. Сургууль бас эдгээр сүүлийн сар яваагүй гэж байна уу? Тий. Хэлэх үг авахгүй шүү. Хэцүү байна. Үнэхээр хүнд байна л да зайлаа. Тэгээ одоо хүүхдүүд маань энэ хүүхдүүд ч одоо бас сургууль цэцэрлэгт явахыг зорж байгаа хүсэж байгаа шүү дээ. Тэгээ одоо энэ цэцэрлэгийн удирдлагын дэвтэртэй яриа. 3 дугаар цэцэрлэгийн удирдлагатай яриад цэцэрлэгийн насны хүүхд нь хэн байна? Нааша хүрээдэр хүүхдүүдээ. Нааша хүрээдэр манай баг хүүхдүүд дэше. За тэгээ юу яашаа мэдээ нэ. Нааша хүрээдэр бүгдээ. Цэцэрлэгт хэн миний хөө цэцэрлэгт явах дуртай юу? Цэцэрлэгт явах уу? Энэ анхнаар нь цэцэрлэгт явуулна гэж штэ миний дөө. Цэцэрлэгт явах уу миний хөө? Борж гэнэ хэдий. Ээж нь өөрөө юм уу? Ээж нь юм уу? За хэдэн хүүхэдтэй? 3 бахантай би. За тэгээд цэцэрлэгт хэдэн үе хүүхэд явж байна? Ганцын навд босны сургууль хоёр сургууль нэг хоёр дахь анги хүүхдээ. Яагаад явуулахгүй вэ? Босом төвөтэй болохоор явуулчихгүй. Одоо энэ дарга нар нэрээд ийм гоё цэцэрлэгт явуулъя мөнгөн тусламж бүр ийм 500 мянган төгрөг шийдэж өгч штэ. Сэтгэлдээ хуваалцахгүй юу? Баярлж байна. Баярлж байна. Одоо танаа ингэ ходог хаав танах. Ходог хаав. Ойрхон уу? Тэгээд усаа аваад одоо сайхан хамгийн гол нь цэвэр бай. Гой цэвэр байх. Бохороос болоод хүүхдүүд одоо амман дээр юм гараад штэ мэдээ. Их гой цэвэрхэн бай заа юу нэг. Аймгийн засгийн нөөцөөс 500 мянган төгрөг. Шууд яа. Тэр ярьж байгаа шийдэж тий. За юу. Марашгүй. Бидэд ярьж байгаа таны эмчилгээ энэ хүүхдүүдийн чинь хувь сургуульд яагаад энэ аймгийн засаг даргын нөөц гэж байдгийг. Тэгэхээр 500 мянган төгрөг шийдээ заа юу. Та тэгээд битэр ярьж байгаа шийдчлээ. Тэгэхээр та бол одоо надад эмчилгээнд зориулаа хүүхдээ сургуульд явуул заа юу гол нь бачаа. Тий. Дан бүрээстэй зайлуул тийм байна. Бас дээр нь улаан загламын хороо мороноос юу вэ? Бүрээс дэмжлэг өнө би нэг судлаад бас хэлье заа юу танд. Тий. Эхний ээжинд энэ аймгийн удирдлагын зүгээс нэг 500 мянган төгрөг өгье за. За тэгье. За. Уулын мод урттай богинтой, хүний амьдрал жаргалтай зовлонтой гэдгээ. Үүнтэй нэгэн адил энэ айлын ажил хөдөлмөрөө хийгээд явж байсан сайхан цаг саяхан аюул төвчин хэлж ирдэггүй. Үр хүүхдүүдээ асран хамгаалах чадвараа алдаж, ямар ч аргагүй болсон Маруш игчигээ харах тусам зүрх шимширч байсныг нуух юм. Дундговь аймгийн иргэдийн төлөөлөл болсон 2 дарга маань бяцхан хүүхдүүд нь даанч жаахан байна да. Удахгүй өсөн том болж амьдрал нь өөрчлөгдөө хэмээн ирөөж сэтгэл болон итгэлийн дэм хайрлаж байхыг хараад Дундговь аймгийн удирдлагуудаараа бахархах сэтгэл төрсөн юм а. Гойдоо эрдмийн тааван гойдоо. За энэ хүн чанар гэдгийг одоо яг зурсууд ярих та. Одоо жоон хүн чанар муудсан тийм ээ энэ төр гэж яриад байгаа юм. Тэгэхээр энэ нэвтрүүлэг бол одоо бидний хоорондын харьцааг ойртуулах. Энэ хүн чанар гэдэг юм өөрөө юу юм? Ер нь Монгол хүн өөрөө ямар одоо тийм удам ухсаа гарвал энэ одоо өвд дээдс маань бидэнд юу үлдээсэн юм? Хүн чанар бид нар нэг нэгэнтэй найдвартай байх, хэлсэн ярьсандаа байдаг ийм чанарыг үлдээж байгаа. Тэгэхээр бол энэ бүх аймаг орн даяар бол явах бүх аймагуудад очиж сурвалжлах хийж энэ нэвтрүүлэг юм шиг байна. Энэ бол маш өндөр ач холбогдолтой. Бидний хоорондын үүсээгүй харьцааг хооронд нь зохицуулах ийм сайхан ач холбогдолтой гэж үзэж байна л да энэ нэвтрүүлгийг. Амдагч өөрөө ирэнтэй бараантай янз янзын айлууд бид нар сая нэг сайн цагаан сумын нэг өрхөөр орлоо. Тэгээ ер нь бид нар
сайн явах санаа нэх гэж өөрөөсөө хичээх юм бол сайн явж болно. Бид нар хэдий мянган тусламж өгөөч гэсэн өөрөөсөө арчаа муутай байх юм бол тэр бол бас дэмжлэг авч чадахгүй гэж үзэж байгаа. Тэр учраас иргэд маань бас энэ талаар бас тодорхой ойлгостой мэдлэгтэй байх юм бас зайлшгүй шаардлагатай юм болов уу гэж бодож байгаа. Өнгөрсөн 13 он бол дундгөвчүүдийн олон жил хүсэн хүлээсэн юм хамтын мөрөөдөл биелсэн юм жил болсон. Учир нь бол улсынхаа нийслэлтэй автцмаар хатуучлалтай автцмаар холбогдлоо. Зам гэдэг бол мөнгө хэмнэлсэн, цаг хэмнэлсэн, тав тухх бүрдүүлсэн үнэхээр сайхан ийм одоо бүтээн байгуулалт юм байна. Энийг бол манай нутгийнхан бол сагшин гайхаж одоо магтаж ингэж баярлж байгаа. Тэгэхээр бидний энэ зам бол бидний хөгжилд өрөх гүүр болно. За ингээд өнөөдөр бол бас нэлээ баялаг ийм нэвтрүүлэг бас Дундговьоос хийглээ. Би тэгээд бас энэ хүн чанар гэсэн сэтгүүлийн хамт олон за нэвтрүүлгийн хамт олонд Дундговьчийн нэрээс бас талархал илэрхийлье. Үнэхээр энэ Дундговь бол бас энэ хүн чанарын хувьд бол бас ноён оргил нь бас ийм сайхан нутаг. Тэгээ манай аймгийг бас ингээд сонгоод энэ ард түмнийг бас хүн чанартай гэдэг ингээд зориод ирсэн хамт олон таавханд бас сар шинийн мишгэлээ шүүж цааш дэчийн ажилд бас өргөн дэлгэр байгаасаа гэж сэтгэлээс үсэе. Сайхан үйлчж байна. Тийм хүн чанарыг нэвтрүүлгээс явж байна. Тэгэхээр бас Дундговьынхаа бас энэ ард иргэдтэй уулзаж ажиллаад төрөл хийж байгаа хүмүүстэй нэг сайхан гэгээлэг зүйлийг ярих гэж нэг өдрийг зорьсон байгаа. Тэгэхээр та өнөөдөр ямар ажлын төлөвлөгөөтэй байна? Би одоо энэ иргэний тайвны хэлтэн цуглуулчихад байгаа. Тэнд бас нэг тэн дээр очиж хэлдэг. Ахаа. Тэгвэл тийш ороод очиж. За хоёулаа хам. За тэгээ. За. Би хүлээж байна нэг. За тэгээ. За. Тийш орноо. Тэр манай багууд энэ дээр нэлээдээ хамтахаараа юун дээр бид алдлаа. Ямар зүйл дээр одоо яг одоо ингээд төрийн сан нэгдэнгүүтлээ. Энэ жилийн юу одоо маргааш нөгөөдрөөс жагсаалтаа батлуулах гэж байна шүү дээ. 2013 оны ажиллагаагаар аймгийн тэргүүний хамт олноор сайн цонсон засаг даргын тамгын газар шалгарсан. За тэргүүний ажилч нар за 3 дугаар үеийн засаг дарга Батцаахан. За сайн малчин шалгаруулах болцолд сайн цонсоноос 2 малчин тодорхойлсон. За хууч 9 сайн малчин тодорхойлдог байсан бол энэ жил цаг сайхан байсантай холбогдуулаад аймгийн засаг даргын зөвлөлөөс нийтдээ 15 малчин сайн малчнаар тодорхойлсон. Ингээд бид Дундговь аймгийн сайн цагаан сумыг зорж иргэдийн танхимын үйл ажиллагаатай танилцсан. Сайн цагаан сумын засаг дарга Баянсан ахтайгаа сумын алдар дуяаж малчин Лувсан нэмэндээ зочлоо. Сайн цагаан сумынхаа засаг дарга одоо Баянсан ахтайгаа одоо сайн цагаан сумын малчин Лувсан нэмэндээ хүрэлцэн ирээд байна. Тэгэхээр та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Сайхан үйлчж гин үү? Сайхан үйлчж байна. За манай Лувсан юм бол бас морь уйна. За эдний фермер эрхэлдэг. Сургууль цэцэлгүүд сүүгээ одоо нийлүүлнэ. Манай үзэсгэлэн худалдаанд нэлээд одоо идэвхтэйсэн оролцдог. Цагаан эдээ маш сайхан хийдэг. За манай Лувсан юм бол аймгийн алдар туяач олон сайхан айраг төрөг авч ирсэн. Ийм малчин. Аа за. Энэ жил ч одоо цаг сайхан дулаахан ярих юмгүй энэ жил өвгөөч үдсэнгүй Дундговь нутагт бол ер нь хаасаагүй дээ. Хавартаа жоохон сунгар урттай болох байх гэж л ажиллаж байна шүү дээ. Энэ их ажлынх нь бас ачааг үргэлцэж явдаг бас ханаа танилцуулах бах тийм ээ. За манай гэр бүлийн утган жаргал гэж. Би тэр ч одоо ханилаад 22 жил. Оо за. Хэдэн хүүхдээ ээж аав? 4 хүүхэдтэй. Оо за хамгийн бага нь манай хэн блэ өөрийгөө танилцуулаар юм. Оо за. Лувсан нэмийн Лувсан баяр юм биш үү? Хэдвэр англи юм дээр чинь? 5 дугаар анги. Аа за ямар сурч байна? Онц сурч байгаа. Онц сурч байгаа юу? Онц сурч байгаа. Оо зон сурч байгаа. 2 оюутан байгаа тий. 2 оюутан та.
Тэгэхээр ч одоо хөдөөний айлуудын ажил бас их штэ. Хөдөө их сургуульд том охин батлан хамгаалах их сургуульд унаа тэр. Амралтаараа ирсэн байгаа мó бас. Амралтаараа ирсэн байна. Сүүс айлныхаа давхар ажлын гадуур бас одоо энд нэг хүүхдээ төв сургаж байгаа. 2 оюутан. Оюутнуудын ажил одоо их шүү дээ. Нэгжлийн мөнгө нэхээс их. Тэглгүй яах вэ? Тэгээд тэр ажлыг зохицуулж явж байгаа. Тэрийг одоо манай сайхан ажил төрөлтэй ийм малчтай байна. Манай хэн блэ хань намайг гомбочгийн отхон жаргал гэдэг. Отхон жаргал маань одоо юу хийж вэ? Тэгэхээр малаа маллаад өөр хажуугаарнаас уран юм шиг байна шүү дээ. Сая бас ханийхаа дээлийг оёд өөрснийхөө хэрэглээний дээлийг оёд чинь. Тэгэл өвхрэн саагаал тэгэл одоо хонтон тэгэл иймэрхүү ажилтай байна. Зуны цагт бол тэгэл цагаан эдээ хийгээд малаан барьж. Тэгэл гүүгэн барин тэгэл ажил бол ундарчгийн шүү дээ. Тэгэхээр хүн чанар гээд нэвтрүүлгийн зорилго нь хинэгэндээ сэтгэлийн дэм хайрлах байдаг баа. Тэгэхээр бас та бүхнийхээ салуу гэр бүлд ирж одоо тийм ээ бас засаг дарга нь хүндэлж ирээ та нартайгаас нэгэн өдрийг бас өнгөрөөж байна. Тэгэхээр хүн чанар гэж юу гэж тодорхойлох вэ? Хүн чанар бол тэгэл нэг нэгэндээ тус дэм болох нэгнийгээ дэмжиж явах л. Эсвэл доо. Тэгэлгүй яхаа. Манай лувсан ямын хувьд зам ялгаа гэдэг. Тэгэл хүнтэй нэг нэгэндээ итгэх итгэлцэл хамгийн гол. Ийхүү хүн чанар нэвтрүүлэг маань өндөрлөгт өгч байна. Тэгэхээр бүтэн 3 өдрийн туршаас Дундговь аймгийнхаа ард иргэдийн хийж бүтээж байгаа гэгээлэг зүйлийг та бүхэнд үзүүлэхийг зорилоо. Тэгэхээр яг энэ цаг мөчид бид одоо Дундговь аймгийн малчин одоо Лувсан айманд хүрэлцэн ирж нэгэн өдрийг бас халуун дулаан яриагаар өнгөрүүллээ. За одоо нийт монголчууд, дундговчууд, сайн цагаанчуудтай удахгүй болох шинэ оны шинэ жилийн цагаан сарын одоо мэндийг дэвшүүлж байна. Тэгэхээр манай малчид бол өнтэй сайхан орж байгаа. Тэгэхээр өнтэй сайхан өвлжиж өөрөө хавартайгаан золгож цагаан сараа одоо сайхан тэмдэглэхийг хүсэн өрөөж мөн одоо эрүүл инк сайн сайхан байхыг бас хүсэн өрөөё. Танай телевизийн хамт олон тэгээд бүгд нь ажлын уран бүтээлийн өндөр амжилт өсөй дээ. За эрүүл бат оршгэ. За тэглэгээ ахаа тэгэхээр бас бүх хүмүүс бас урмын сайхан үгийг хэн нэгэндээ хэлнэ гэмээн ирч хүч авч одоо ажил үүснэ өдрөг байдгаа гэж би хувьдаа боддог байгаа. Тэгэхээр бас өнөөдөр Дундговь аймгийнхаа ард иргэдийн Дундговь аймагта одоо хийж бүтээж байгаа бүтээн байгуулалт болоод олон сайхан хүмүүстэй үзэгч та бүхнийгээ уулзсан байхаа гэж бодож байна. Тэгэхээр нэвтрүүлэг маань энд хүрээд жаргаж байна. Иргэн ууслаа түр баяртай үзэгчтэй. Хүн хүнээ хайрлая, хүн чанараа өнгөлөн зүлгэе. Хүн чанар нэвтрүүлэгт маань өргөдөн оролцсон Дундговь аймгийн ард иргэдтэй амьдралд нь аж аргалын дээдийг хүсээд удахгүй болох сар шинийн мэндийг хүргье.